Орон дэргэцэгчдийн Сэдэв Ньюс мэдээллийн хөтөлбөр тодруулал болонгаар үргэлжилж байна. За энэ удаад шинжлэх ухааны академийн газар зүй геологийн хүрээлэнгийн захирал доктор Бат тогтох оролцож байна. Танд орон мэнд өгье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн орон мэнд өгье. Манай хүрээлэн бол ер нь байгалийн нөөц ашиглалт хамгааллын чиглэлээр судалгаа хийдэг. Тэгэхээр мөн хүрээлэн борчны өөрчлөлтүүдийн чиглэлийн чигсэн судалгаануудыг явуулж байгаа. Түүнээс гадна бол суур шинжилгээ хааны олон салбараар явуулж байгаа л да. Тэгэхээр манай хүрээлэнгийн тухайд бол шинжилгээ хааны байгууллага учраас гол нь технологи хөгжүүлэлтүүд хийж байгаа. Яг одоо инновацийн эцсийн бүтээгдэхүүн болоход өөрчлөлн судалгаанууд бас хийгдэх ёстой. Тэр хүрээндээ бол хэд хэдэн ажлуудыг хийж байна. Тухайлбал одоо загсыг одоо зориудын аргаар өсгөрлөх энэ туршилт судалгааг бол манай хүрээлэн дээр бас нэлээдгүй олон жилийн судалгаа шинжилгээний үр дүнгээр технологио бол гаргаад авсан байгаа. Одоо энийг бол үйлдвэрлэл нэвтрүүлэх юм бүрэн бололцоотой болсон. Өөрөөр хэлэх юм бол патент аваад технологи бол баталгаажуулсан байгаа. За үүнээс гадна ер нь байгалийн ухааны салбар дээр инновацыг гаргахад бас бусад одоо техник технологийн салбартай харьцуулахад арай урт хугацаа шаарддаг. Тэгээд бас нэлээ хязгаарлагдмал байдлаар инновацийн бүтээгдэхүүнүүд гардаг л да. Тэгэхээр гэсэн хэдий ч бол бид нар бас мэдлэгээ баялаг болгох энэ чиглэл рүү бол үрэлэнгийн зорилгыг чиглүүлж ажиллаж байгаа. Тэгэхээр үүнтэй адилаар бол яг энэ одоо Улаанбаатар хот дээр тухайлбал инновацийг хэрэгжүүлэх хэд хэдэн асуудлууд байгаа. Тэрэн дээр ч бид нар бас үржилсэн судалгаа хийгээд явж байна. Тухайлбал энэ амралтын өдрүүдэд бол одоо гэр бүлэрээ агаар салхинд гарах, аялж амрах ийм орчин бол Улаанбаатар хотод маш чухал байгаа шүү дээ. Одоо бид нар хитгэ одоо энэ богд уул руугаа хойшоо зарим нэг уул руу дөрөнгө ингээд алхахдаг иймэрхүүл тогтсон маршруттай. Тэгэхээр энийг тэр аялж уулшил, рекреацийн амралт зугаалгын бүсийг хөгжүүлэх тал дээр бас бид нар ямар инновацийг нэвтрүүлж болох уу гэдэг ер нь бас үржилсэн судалгаа хийгээд тодорхой маршрутыг бас судалгааны үндсэн дээрээ тогтоогоод тэр нь бол нөгөө шинжлэх ухааны танин мэдхүүн чиглэлээр одоо тэр мод хэрхэн тарих уу, за дээр нь бол тэр ургамал бүх зүйлсүүдийг бол танилцуулах тийм ийм шинжлэх ухааны одоо аялал амралт байдлын тийм маршрутыг хөгжүүлэхээр ажиллаж байгаа. За үүнээс гадна бол яг бодит бас хийгдсэн хэд хэдэн ажлуудыг дурдж болно. Олон ажлуудыг бас бид нар дурдж болно л доо. Тэгэхээр яг өнөөдөр хийгдэж байгаа асуудлыг шийдвэрлсэн нэг ажил бол одоо энэ Баянзүрх дүүрэг дээр халааны ус, за мөн одоо нөгөө сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс гарч байгаа тэр саарл усуудыг бас тухайн оршин суугч айл иргэдэд бол нэлээд хүндрэл учруулж ирсэн. Тэгээд тэр асуудлыг бол бид нар энэ Дэлхийн банкны усны бүлэг, за мөн Солонгосын энэ хүрээлэн буй орчин ажиллуулалтын технологи хүрээлэнтэй хамтраад цогц шийдлийг гаргаад ингээд өрчлөн техник эдийн засгийн үндэслэлийг хийгээд явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар судалгаатай бас инновац болох үс энэ шийдлийг нь бол гаргаад явж байгаа. Гэх мэтлэн бол нэлээдгүй ажлыг манай хүрээлэн дээр хийгээд явж байна л да. Таны хүрээлэнгээс гаргаж байгаа инновацийг бол бас цаашаа хэрэглээд нэвтрүүлэхэд бол боломжтой болж байгаа гэдэг юм. Тэр ер нь эрдэмтэн судлаачдын инновацийн санаа бүтээлүүд ер нь хэрэгжих боломж нь ер нь хэрэгтэй юм байна. Тэгээ энэ дээр бол яг хуу эрдэм шинжилгээний байгууллага бол яг тэр гаргасан инновацийн одоо технологиудаа одоо үйлчилгээг нэвтрүүлээд явахд бас нэлээдгүй хүндрэлтэй. Тэгээд тэрийг бол яг бизнесийн байгууллага, бусад одоо хэрэгжүүлэгч байгууллагууд, үйлчилгээний байгууллагууд бол авч хамтарч авч явах хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол ингээд тодорхой судалгаагаа хийгээд технологи гаргаад ирж байна. Тэр технологиг бол одоо цааш нь бойжуулаад тэгээд үйлдвэрлэл нэвтрүүлээд авах аваад явуудах одоо явуулахын тулд бол тодорхой институт тогтолцооны ийм шийдлүүд хэрэгтэй байгаад байна. Тэгээ манай одоо яг энэ эрдэм шинжилгээний байгууллагуудаас гарч байгаа бүтээгдэхүүнүүд маань өөрөөр хэлэх юм бол одоо ингээд цаасан дээр гоцсон технологи, патент энэ зүйлүүд маань нөгөө олон улстай бас бид нар онлайн төвшөнд менежментийн онлайн төвшөнд бол тэр өхлийн хүндий гэж ярьдаг. Тэр хүндий рүү ороод унчаад байдаг. Тэгэхээр тэр хүндийг гаргаж яг бизнесийн байгууллагууд үйлдвэрлүүлж гээд нэвтрүүлэхин тулд тэрийг дэмжсэн нөгөө
одоо кластер гэдэг юм уу, парк гэдэг юм уу, аль эсвэл бол одоо инкубатор төвүүд гэдэг юм уу, технологи дамжуулах төвүүд гэдэг юм уу, тийм одоо тогтолцооны одоо зохион байгуулалтын шийдлүүд бас хэрэгтэй байгаа. Тэгээ тэрийг бас дамжуулахад бол олон тэр оюуны өмжийн харилцаа, бусад зохицуултууд бас хэрэгтэй л дээ. Хэрвээ энийг одоо дэмжсэн бүтцүүд ингээ ороод ирэх юм бол бид энд технологи гаргаад явж гээ, энийг бол одоо цааш нь бизнесийн байгууллагуудтай харилцан ашигтай хамтарч ажиллах тэр зохицуултуудыг хийчих юм бол бидний гаргасан мэдлгүүд бол амжилт хэрэгжээд авах юм бүрэн бололцоотой гэж харж байгаа. Улаанбаатар хотын тухайд бол одоо ингээд хөрсний бохирдлын асуудал бол одоо нэлээд их яригдж байгаа шүү дээ. Хаврын үйлрэл одоо ингээд зууны ихэнх сарудад. Тэгэхээр энийг бол бид нар бас тодорхой яаж шийдэх үү гэдэг шийдэл нь бол манай хүрээлэн дээр гаргаад нийслэл рүү тодорхой саналуудыг бас бид нар тавьж ирсэн. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын хөрсний бохирлыг бол бид нар тодорхой жижиг хэмжээнд туршилтуудыг хийгээч гэсэн одоо үйлдвэрийн оройн дээр тэр хүнд металлуудыг яаж бууруулах вэ? Тэр бохирлыг яаж бууруулах вэ гэдэг цог шийдлийг одоо наран цэцэг эрдэнэ шишг тарих байдлаар бохирлуудын одоо бууруулдаг. За мөн одоо одоо энэ захууд байна тийм ээ. Авто одоо засварын газрууд эднэр дээр одоо бас бохирлууд нь өөр байгаа. Дээр нь одоо энэ гэр хорол, нэнгийн бохирдол одоо наран туул гээл олон захууд төр ингээд тэр чинь тухайн одоо ориондоо бохирдлын их үүсвэрүүд нь өөр өөр байгаа учраас тэр нь зөвхөн технологиудыг хийж гаргаж авч явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ бол одоо нийслэл хотод хэрэгцээтэй бас инновацийн нэг шийдэл гэж харж байгаа. Гэх мэтлэн бид нар бол шийдлүүд нь байна. Харин тэрийг дэмжиж нөгөө талаас авч явуут. А дээр нь бол тэрийг холбож өгөх тэр бүтцүүд бол хэрэгтэй гэдгийг л бас онцлж хэлхийг хүсэж байна. Инновацийн талааны өрөөнд мэдээлэл өгсөн танд баярлалаа. За баярлалаа та бүхэнд. Уралжлалын та бүхэн мэдээлэл өгсөн талбараа хүлээж авч удснаа.